Тэгээд тиймээс ингээд өнөөдрийн бичлэгээр хэдүүлээ яаж холбох вэ гэдгийг үзэх гэж би. Тэгэхээр энэ 2 сарын 25-нд энийг хүн бичлэг оруулсан байна. Т1 бичлэг. За энэ Гиросакана гэсэн хүн бид хоёрт холбох хэлсэн байна. Бид хоёр тэр зүрх дарсан байна. Баярлалаа. Хай. Том за тэгэхээр ингээд зарим нь орч чадахгүй, зарим хүмүүс нь хурдан бичлэг оруулаарай, баярлалаа. За, please. Баярлалаа бүр. Энэ бүр анхнаас л үзчихсэн. Энэ бүр бид хоёрыг анхнаас л үзчихсэн юм биш. Энэ бүр энэ чинь дээрээс. За. Монголын пресс. За чи за тэгэхээр яаж room join-дах вэ гэхээр ингээд за энэ яг доор байгаа ингээд таван зураг байгаа биз тэрнийх нь хүнийх нь зураг дээр нь дарж байгаа. А одоо харин дээр байгаа зурагныхаа party гэдэг хоёр хүний зураг руу ороод enter room number гэсэн дээр нь ингээд room-ийнх нь кодыг ингээд бичээд ингээд join хийгээд орж олно. Яаж room-ийнх нь кодыг мэдэх вэ гэхээр баруун дээд room ээ зохионгуут баруун дээд буланд нь нөгөө юу байдیں۔ Room-ийн код нь байдیں۔ За тэгээд тэр хүн ингээд холбоё гэсэн хүмүүс нь одоо яг доор нэр мэрээ бичээрэй. Тэгээд маргааш чадвал 3 цагт би room нээгээд бичлэг оруулъя за. Тэгээд нэг room нээгээд яг 3 цагт гээд би ингээд бичлэг оруулъя. Тэгээд та хэд хараад ороо за. Тэгээд 3-аас 3:20 3:20-ийн хооронд үргэлжлэн тэгээд энэ бичлэгийг их үзэлтэй гэж бодож байна. За тэгээ холбоё гэсэн хүмүүс нэр мэр бичээд өөрөө. За тэгээд бас тэр найзлах дээр TV TV subscribe гэж нөгөө үгээ бичээд над руу хүсэл хийх юм бол их баярлана. За баяртай.